Энэ хуулиар засгийн газрын тусгай сан, хөрөнгө оруулалтын сан, иргэний нийгмийн хөгжлийг дэмжих сан, олон улсын болон гадаад улсын сангийн салбар, төлөөлөгчийн газар болон холбооны үйл ажиллагаатай холбогдсон харилцааг зохицуулахгүй болно гэж бичсэн байна. Тэгээд дээд боловсролын тухай хууль дээр endowment их сургууль нь дэрэгдээ endowment сантай байж болно гэд одоо ийм хуулийн төсөл засгийн газраас өргөн баригдсан ажлын хэсэг байгуулагдаа явж байгаа юм. Тэгэхээр энэ endowment сан гэдэг нь энэ хуулиар одоо зохицуулагдахгүй юу гэдгийг нэгдүгээр асуумаар байна. За тэгээд энэ хуулийн үзэл баримтлалт нь сан аж ахуйн үйл ажиллагаа эрхлэх, төлбөртэй үйлчилгээ үзүүлэх, орлогыг дүрмэндээ заасан зорилгодоор зарцуулах, нөхцөл журмыг нарийвчлан тогтооно гэсэн байна л да. Тэгэхээр сан аж ахуйн үйл ажиллагаа эрхэлж болох юм бол эн чинь нөгөө ашигын бас хуулийн этгээд гэдэгтээ орохгүй болчих юм биш үү? Энэ дээр бүр гайхаад байна л да. Энэ дээр хариулт авъя. Айн та бүрвч үйн сайн зэрэг хөлзөн болгоноо сонирх. За, ундрам гүшиний асуултанд хариулъя. Сүүлээс нь хариулъя. Ерөн зүгээр ашигын төлөө хуулийн этгээд, ашигын төлөө бас хуулийн этгээдийн гол ялгаа нь хийж байгаа үйл ажиллагаанд ялгахдаг одоо юу гэдэг ижил байж болно. Гол одоо зорилго маань олж байгаа орлогыг хувьцаа эзэмших үүсгэн байгуулагч хувь ногдол гэдэг юм уу ногдол ашиг байдлаар хүртэж гин үү эсвэл энийгээ буцаад үйл ажиллагаанда зарцуулж гин үү гэдэг л асуудал байна. Өнөөдөр яг уу 90-ад оны сүүлээр 2000 оны ихээр хуулийн этгээдийн төрөл хэлбэрээс хамаарч татварын өнгөлчлөлт ихээхэн үзүүлснээс болоод зарим одоо этгээдүүд аж ахуйн чиглэлийн бизнесийн одоо цэвэр ашигын төлөө үйл ажиллагаануудыг яг ийм төрийн бас байгууллага буюу холбоо сангаар хийх үзэгдэл байсан. Одоо жишээ нь маш олон дээд сургуулиуд байгаа. Төрийн бас байгууллагууд. Энэ өөрөө эргээд магадгүй төрийн бас байгууллагыг үүсгэн байгуулсан этгээд одоо нас орсон тохиолдолд тэрийг үр хөвгөдтэй өвлүүлж чадахгүй л гэсэн үг. А харин сан бол одоо цаашдаа юу гэдэг ижил төрлийн одоо санд хөрөнгөний шилжүүлэх эсвэл одоо энэ үйл ажиллагаанд нь яг л энэ чиглэлдээ дахиж ажиллах ч гэдэм үү. Ийм байдлаараа л одоо гол ялгаанууд нь гарч байгаа. Гол нь ашиг хуваарлах гэдгээр. Түүнээс биш одоо юу гэдэг ашигын төлөө бус хуулийн этгээдүүд одоо юу гэдэг аж ахуйн төрлийн зарим үйл ажиллагааг эрхлэхийг ерөөсө тас хорих ёстой ч гэдэм үү. Ийм зүйл бас одоо бас хэцүү. Энэ бол одоо эргээд хоёр талтай асуудал байгаа маа. За эргээд энэ хуулийн үйлчлэл хүрээн дээр бол засгийн газрын тусгай сан хөрөнгө оруулалтын сангаас гадна эдгүүр бол тус тустай хуулиар явна. Олон улсын байгууллагын сангийн одоо төлөөлөгчийн асуудал бол гадаад иргэний эрх зүйн байдлын тухай хуулиар зохицуулагдсан явж байгаа. За дээд боловсролын хууль дээр бол аж ахуйн нэгж байгууллагаас ашиг эдийн засгийг сонирхолгүй судалгаа шинжилгээ зөриүлэн шилжүүлсэн хөрөнгийг одоо ийм сан хэлбрээр байгуулж үйл ажиллагаа явуулах заалт орсон байж байгаа. Үүнтэй болох юм бол энэ бол одоо яг тодорхой хэмжээний хувийн сантай бол ижилтгэж авч үзэж болохоор ойлголт байна. Өөрөөр хэлэх юм бол хувийн сангийг одоо үүсгэн байгуулж болон санхүүжүүлэх чинь тодорхой байдаг. Ерөөсөө л зөвхөн иргэн юм уу тэр аж ахуй нэгжээс л зөвхөн санхүүжнэ. Өөр одоо олон нийтээс хөрөнгө төвлөрүүлж одоо юу гэдэг үйл ажиллагаа явуулахгүй гэдэг л зүйл байдаг. Тэгэхээр энэ бол дээд боловсролын хуультай бол за яг нэр томьёоны үед жоохон ингэж зөрүүтэй харагдж байгаа боловч бол хувийн сангийн нэг төрөл байж болохоор одоо зохицуулт харагдж байна. Тэгэхээр зөрчилдөх зүйл байхгүй гэж хэлж байна. За Чинбутын ундрам гүшүүн тодруулж асууя. Тэгэхээр одоо энэ төрийн бас байгууллагын статустай ашигын хев шинжтэй ажиллаад байгаа боловсролын байгууллагууд чинь одоо энэ шинэ өргөн барьцсан хоёр хууль байна шүү дээ. Холбооны эрх зүйн байдлын тухай хууль, сангийн эрх зүйн байдлын тухай хууль. Энэ хоёрын одоо алинд нь орох юм? Тэгвэл одоо мэдээж ашигын төлөө бус гэж өөрсдийгөө тайлагнал ер нь одоо яваад байгаа л да. Тэгээ энэ асуудлыг ер нь яаж зохицуулах хэвтэй? Энэ дээр бол та эдээс бас энэ хуулийн мэрэгжлийн хүмүүсээс бас одоо хариулт сонсомоор байгаа юм. Яг өнөөдөр саяны өөрийн чинь ярьсан те энэ их сургуулиуд цэцэрлэг сургуулиуд төрийн бас байгуулгын статустай ашигын хев шинжтэй хажуудаас нэг компани байгуулсан дундуур нь ингээд санхүүгийн үйл ажиллагаа наашин цааш нь ингээд мөнгө гүйлгээд ингээд явж байгаа энэ асуудал юу нь яаж шийдэгдэх юм бэ энэ хоёр хуулиар. За тэгээд сангийн за 85 пүрүүч үйл сайн зэрэг
Хөлзөө явны хөлзөө болгох зардал хэвчлэн. За, ундрын гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр яг энэ сан байгуулад юм уу, холбоо байгуулад дээд боловсролын байгууллага буюу дээд сургууль ажилуулж болох уу гэдэг асуудал яг энэ холбоо сангийн хуулийн асуудал биш болчиход байна. Энэ өөрөө иргэд боловсролын хууль, дээд боловсролын хуулийн асуудал. Тухайн тэр дээд боловсролын үйл ажиллагаа эрхлэх хуулийн этгээдийг зөвхөн компаниар байгуулнаа. Эсвэл одоо ашигын болон ашигын төлөө аль хэлбэрээр байгуулж болно гэдэг тэр заалтаас л хамаарат байгаа асуудал. А жишээ нь банк байгууллагыг зөвхөн хуулийн этгээдийн хэлбэр дотор бид нэр ХК гэдээ бүр ингэ зааж өгч байгаа шүү дээ. Энүүнтэй адил боловсролын хууль дээр зөвхөн одоо юу гэдгийг дээд боловсролын байгууллагыг ийм хэлбэрээр байгуулнаа гэж заагаад өгөх юм бол уг асуудал бас цаашдаа цэгцэрнэ. Тэгвэл өнөөдөр аль альгаар нь байгуулж явж байгаа цаашдаа бол ерөнхийдөө энэ өв залхамжлын маргаанууд бол үүссэн байгаа. Шүүхтэр ганц хоёр кейсүүд явж байгаа. Энэ бол хувийн өмч гэж ойлгодог бас зарим хүмүүс нь явсан. Хэдийгээр энэ одоо үйл ажиллагаа явж байгаа боловч сангийн өрөнг бол олон нийтийн өмч байдаг. Тэгэхээр ер нь цааш За, Батмурын энх хоёр гүшүүн асуултсан.